За, hi guys, манайхаа Мика байна. Өнөөдөр та нар ингэ 10 subscribe-та болчих чадахгүй байгаа юм уу? Ямар сүртэй юм бэ? 10 хүн штэ. Гэтэ яг хуу та нарыгаа бодоод хүлээж авах гэж бодоод. Айгаа, ямар муухай сүрээ ярьж байна. Би амар хэцүү байгаа даа, цагаан малтгаа. Би одоо 6 дугаар анги гэхгүй юу? Тэг би ингээд ихтлээсээ 7 гэж ирсэн. Тэгээ ээжтэй хамт дэлгүүр ороод лабубо авах гаа, дээрээс ингээд дүүдэн нэг толон авах гээд хайгаа, тайгаа, тайгаа тэгээд яваацсан. Тэгээд цаг орой болчлоо. Гэтэ яг гоё амар баяртай. За, тэгээд ийм Monster Day Monster гэх манай Coca-Cola ойрт их юу болоод шүүгэн тэр лабубу ямар муухай харагдаж байна би. Ингээд нэг. Гэтэ энэ хуурамч нь байхаа гэж би бодож байна. Учир нь 18 мянган төгрөг. Тэгээ хүүхдүүд чинь бүр 100, 200, 300, 500 гэх амар үнэтэй л аваад юм лээ. Би л тэгж чадахгүй гэдэг. Өөр л юм авсан. Тэгээ надад ориг байсан, ориг биш байсан. Тэгээ миний сэтгэл амар нэгдсэн. Би ингээд хүмүүс ингээд яагаад ориг бишийг авчаа баярлаад байгаа юм бол гэж бодсон. Тэг өөрөө ориг бишийг авсан ирнэ, амар баярлаад авахгүй юу? Нэг л авсан гэж бодохоор тэгэхээр тэр хүмүүс ч гэсэн тэгсэн гэсэн байх. Миний хүмүүс дэлэг бүсэрсэн байгаа. Бити бодорой. За. За. Нийцгээе. Ямар чимэл юм бэ? What the fuck? What the fuck, яа утгагүй. Зүгээр шууд гэлбэж. За за, би энэгээр нь затлчих юу. За, нүдэ яваа. Үгүй, би яг юу гарч ирэх юм мартсан. Гарч ирээсэй гэж бодож байгаа ихлээр. Би бол яг security эсвэл энийг гарч ирээсэй гэж бодож байна. OMG, чаасан юм. Gay monster. Бэста. Би энэ хоёр хоёулын гарч ирсэн ч харамсахгүй, харамсахгүй, угаасаа амар өөр юм байгаа даа. Карт нэгтэй байна. Нүг битэг карт нараарай. Карт нарсан уу? Карт нэгтэй байна. Oh my god. Энэ карт юм шүү дээ. Coca-Cola Labubu. Ай ай ай. OMG. Нярайн Coca-Cola дамтрийсэн Labubu маань ой. Яр өөрг Labubu ээ. OMG. Үгүй лед мэт надад. Тэгээд энэ ийм өөрг Labubu толтой энэ картгүй юм байна. Харамсалтай. Би яах вэ? Гэтэ энэ амар дугуйраадсан чинь энтэйгээ ингээд дугуйраадсан байлээ. Ер нь бол ихэнхдээ хин хүмүүс л ийм Labubu бол гарч ирээд л л. Энэ оргин юм биш. Энэ оргин вэ? Энэ Labubu оргин вэ? За за, би амар баярлж байна, гайхаж байна. Би бас гүл панд авсан байгаа. Би одоо бичлэгэнд бүгдийг бөөнүүлж байгаа нэг нэг өдөр ингээд шууд цөм цохолтоор оруулна гэж бодож байгаа. За, одоо оруулчих юм уу? Нэг юм лээ байц. Тэгээ бай. Намайг дэмжиж сонирхож үздэг хүм болгондоо баярлалаа.